дэмжиж үг хэлнэ. Би ингээд төвшин даргаыг харин маш сайн идэвхтэй ажиллаж байгаад нь баярлж байгаа. Одоо маш энэ асуудал дээр маш одоо либерал байр суурьтай байгаад нь одоо маш их талархаж байгааг бас илэрхийлье. За цаашдаа бол би бас байнгын хорон дээр хэлж ирсэн. Цаашдаа бол энэ үйл ажиллагаагийн явуулах менежментийн асуудал дээр нэлээсээ анхаарах чи. Би бас одоо цогтоотор сайд хурал сууж ийн. Тэгээд гадаад харилцааны яам одоо энэ чөлөөт үсийг сайн сурчилж дэмжээч. Одоо элчин сайдууд ийм мондөг одоо том зах зээл дойрхон чөлөөт үс нэгдлээ гэдгийг олон улсаас сурталчлаа чи. Энэ одоо менежментиг хийдэг олон улсын байгууллагууд байгаа штэ. Одоо жишээлбэл ойрхон орнуудын улсууд Өмнөд Америкийн бараг бүх улсад одоо чөлөөт бүсийн асуудлуудыг шийддэг томоохон компани биш штэ. Чөлөөт бүс төрөнгө оруулдаг. Тэр юм маш төгс болгож өгч чаддаг. Юмыг хардвал зөндөө хардах юм гарна л та. Хардаад байвал ямар ч ажил урагш явахгүй. Тийм учраас энэ чөлөөт бүсийн асуудлуудыг урагшлуулах зайлшгүй шаардлагатай. Би зүгээр энэ хилцээрийн төвшөнд хоорондоо тохиролцоод одоо ингээд нэгэн одоо ажил урагшилж байгаад бол одоо үнэхээр одоо саашаалтай бол байгаа. Ер нь би зүгээр энэ хамгийн гол санаа зовж байгаа зүйл бол түрүүн бас нэг гişүүд хэллээ л хятадын тал нь хэд амгаалчих вэ гэдэг дээр би бас санаа зовж байна. Тийм учраас Монголын тал менежментийн асуудлыг одоо мэрэгжлийн компаниар хурдан хэлгүүлж тэр гадаадын том том брэндүүдийн одоо үйлдвэрийг шатдаг юм агтлаа ядаж агуулах нь барь чи дотор нь. Одоо элчин сайдууд бол ийм л юм хийж имээр байна л та. Энийг л хийж имээр байгаа юм болно. Тэгээд тэнд одоо тэр 900 га гэдэг чи хэвээр бүр бараг одоо хэдэн өдөр яваад барагдахгүй том газар шүү дээ. Тэр яг гişүүд бас зарим зүйлж болгоомжлж чинь тэр 900 орж ирснээрэ гарна гэдэг дээр нь сайн анхаараа гэж. Тэр орж ирээд Монголын нутаг дэвсгэрлөө бүр замын өдрөө орж ирэх бол боломж байхгүй. Орж ирсэн хаалгаараа буцаад гарна. Түүнээс биш ахиад Монголын нутаг руу чанаас нь шууд нэвтрээд ороод ирэх бол боломж байхгүй гэдгийг бол хил хамгаалах байгууллагын төвшин дарга бол сайн одоо хэлж байгаа. Энийг бас сайн сонсороо гэж хэлье. Тэгээд цаашдаа бол энэ чөлөөт бүсүүд их олноор байгуулагдах ёстой шүү дээ. Өөрөөр яаж хөгжихийг би бол олж харахгүй байгаа. Энэ шүүмжилж байгаа хүмүүс өөрөөр яаж хөгжих вэ гэдгийг бас ярьж явах хэрэгтэй байна. Яаж улс орон хөгжих вэ? Тэгэхгүйгээр ерөөс бүгдийг ингээд өөр гаргалгаагаа гаргаж ярил сайн байгаа. Тэгээд би бол одоо за Батман Эмбогийн Батэрдэн гэж хүн хэлнэ.